хувийнхаа баярт явах уу? Тэгэл та. Хүй, Билгүүнээ айцын. Хүүш ирээгүй мүү? Гүү. Яана цаа чи өнөө өглөө заяо баярт өмсөх хувцас байхгүй гэж явж исэн байхгүй юу? За. Тэгэхээр би аймар гоё муур эмэгтэй хувцсыг өгсөн. Ямар юм гинэ? Яагаад вэ? Муур эмэгтэйгээр кино байдаг үсттэй. Аа, тийм. Хүй, хүй. Цаанаас Билгүүн ирж байна. Яа. Хүү, юу вэ? Ой, манайхаа энэ яг юуны хувцас вэ? Наа чи муур эмэгтэй хувцас. Муур эрэгтэй гэж байдгүй юм уу энэ чи? Байхгүй шүү дээ. Яана. Юу гэдэг баяр гэлээ? Хайлан ууны баяр. А? Хайлан ууны баяр. Хайлмагны баяр биш юм уу? Биш ээ, юу? Би чи хайлмагны баяр гэсэн сонсоо жинхэнэ баахан хайлмаг хийлээ шүү дээ. Нөгөө шараа айрагны баяр гэдэг шиг тийм баяр байдаг юм болоо гэж бодохгүй юу? Биш ээ, би биенийгээ айлгадаг баяр واخгүй юу? За сая хангалттай айлгалаа. Нааши зүгээр нохой шувуу шуугалаад ирлээ яа. Энэ ташуур машуур нь ямар учиртай юм одоо? За бушуу эндээс хөдөлъё яа. За яв яв. За энэ такси явах юм болоо? Жолооч нь байхгүй байгаа юм биш үү? Жолооч нь Жолооч нь Өө тэр ирж байгаа шиг байна. Нааша нааша гэж. Хүүе болоорой яаж байна? Юу болж байна? Хүүе. Юу? Яасан бэ? Аал штэ харин. Таны газар очирлоо зогсож байгаа юу? Тэгсэн чи харин таксигч дээр баахан амьтад байна гэлээ. Амьтад биш ээ гэж баярт явж байгаа хүмүүс байна. Юу хүмүүстэй юуны баяр? Холовны баяр. Аа? Холовны баяр. За за мэдэхгүй мэдэхгүй. Баярт явж Ямар сонин баяр, ямар сонин гус өмссөн. Явах уу ихчээ? Явна явна. За манайхаа бушуу суучих явъя. Эндээс бушуу хөрших яана. Оп за. Хүй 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 хүүхдүүд явж. Ард дөрвөлөхгүй шүү мэдүү. За яах вэ? Ихчээ ингээ явчих. Юу яриад байгаа юм бэ чи хөш? Юунд нь эднийг өмнө өмөөрöd байгаа юм бэ чи одоо хөш? Явъя. Энэ одоо юу юм бэ? Амьтан юм уу хааш юм бэ? Тэгээ? Ямар амьтан юм? Аа? Тухайн юм уу сармагч юм уу чи? Муур эмэгтэй байна. Мэддэггүй юм уу хаашээ? Өө чамайг муур гэх юм л нэр муурын заяа гомдох байх мэдүү. За яах вэ? Явъя гэжээ. За аятайхан яваарай амьтад минь мэдүү. За. За. Хөгжмөө чангал маш. Ихчээ лүк яваад. Ой чи буугаач ой. Үе. Эдэлээ хэдэлээ ой. Яг вэ яг ингээ явчих. Үе буулаа чи ой. Яах гэж байгаа юм? Ой ихчээ. Буулаа чи. Буулаа чи. Ингээ зогс. Бой манайхаа ирчлээ. За Аа мөнгө нэг. их чи 20 задлан шүү дээ. Задлнаа задлана. Аа. Ой үе яаж байна? Үе. Үшээ. Манайхаа Ямар зөв юм бэ? За чи мө байж байгаа чи хөш. Хааш гадын чи ой. Үй. Та мөн сармагч юм чи дараа тааралдана мэдүү. Энэ хараас оюутнууд байна. Мус оюутнууд дандаа ингэж хүм мөрдөг байхгүй юу? Зэвүүн шиг нэр. Хайраа надад ийм гоё зүйлс бэлэглэсэнд баярлалаа. Зүгээрээ зүгээр. Хараа хоёулын өнөөдөр хамгийн анхны болзоо чи кино үзэх үү? Тэгэл та хайраа. За, явъя. Такси өрөө. Хүүшин такси олдохгүй айгүй хэцүү байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэгсэн чинь таксигийн чинь чон шиг болсон гэж яриад юм хүмүүс. Яаж байгаа юм? Ижил заяатандаа харагдаж илүү тэнгэртэндээ баригддаг болсон та гэсэн. Яагаад? Нэгдүгээр нэгэр машин явуулахгүй болсон. Аа, тэр тийм шүү дээ тий. Явах уу ихчээ? Явна. Суучих уу? Суугаач. За хайраа үрдэн. За суугаарай. Та явъя ихчээ. Ой охин. Аа. Чи наад залуу дээр ирсэн буучихгүй юу аа? Өө уучлаарай эгчээ. Бид хоёр цуг явж байгаа байхгүй. За явъя ихчээ. Ой залуу. Аа. Чи наад охин дээр ирсэн буучихгүй юу? Оо за. Өө за за. Бид хоёр уг нь цуг явж байгаа маа эгчээ. Тэр нь ямар матай юм? Юм бол давхарлаа дахын хаашийн. Тэнгис Хаашаа орё явах юм? эгчээ. Өргөө орё ихчээ. Хайраа Тэнгист үзье л та. Өргөө орё л доо. Үгүй Тэнгист гоё кино гарч байгаа. Ээ, өргөөд гоё кино гарч байгаа байхгүй Үгүй би Тэнгис ормоор байна. Ой. Аа. Тэнгис орох юм уу? Өргөө орох юм уу? За тэнгис орё. За за өргөө орё эгчээ. Үгүй хараа чи тэнгис оръё гэж үсттэй. Үгүй гэнэт өргөөнд үзмээр санагдчихлаа. За за өргөө орё ихчээ. За за Тэнгис орё эгчээ. Өө за тэнгис орё ихчээ. За за өргөө орё. Үгүй хараа тэнгис орох юм уу өргөө орох юм уу? Өргөө оръё. Яг хаашаа явах юм? Үгүй хайраа чи сая намайг ингэсэн үү? Тий. Эгчээ та харсан уу манай найз залууг? Үгүй. Намайг сая шууд ингэсэн үү? Чи яаж байгаа ингэчээ? Одоо ингэж байгаа юм чинь чи сууснийхаа дараа намайг нүдэх юм байна. Би ч зүгээр ингэж хүрсэн шүү дээ. Чи худлаа ярьчих. Ой. Аа. Наашаа буугаад чи. Яасан? Чи эмэгтэй хүнд гар хүрдэг ямар аваа залуу бай чи? Үгүй эгчээ та яаж байгаа манай найз залууг? Чамайг өмөрч ийн би. Юугийн нөмөр ир эм хоёр хэрэлдээл ганц ингэсний төлөө та яасан сүртэй? Чи ч гэсэн чи ир эм байж дандаа шалшиханж иди. Энийг ав. Би чамаас саллаа мэдүү. Ойлголгүй юу? Би ч гэсэн чамаас саллаа. Нөгөө охин дээр очноо. Юу ямар тэнэг охин бэ энэ? Энэ эрүүн мултлаа ичвүүгүй юу? Айгу сонин санжирмаад ах чинь. За миний хөө баян шүү явъя. Оо за за. За. Наад хаалга чи онгойхгүй юм энэ талаар суучих. Яасан гинэ? Ээжээ. Ямар аймаар юм бэ чи 5 6 жил онгоогоогүй алга шүү дээ. Яасан? Аа за Баян гушуу явлаа. За. За, энэ дуудлага ирсэн шүү миний хөө. Алив дугаарыг хэлээд өг. Хан чинь гинөө энэ өвгөн чи залгаж байгаа шиг байна. Оо, наадахаа битгий яв. Би сая салчаа гараад ирлээ. Та юу? Одоо би салахгүй чи салах юм уу хөөе? Гэ, энэ хөгшин хүмүүс чинь ерөөсөө хэцүү болчих юм байна. Хүүхдүүд ч ирэхгүй хоёулаа тэгэл гэрээсээ гарахгүй удахаар ерөөсөө л юм яривал хэрэлдчих гээл хөдөлбөл зодолдчих гол байдаг болчихдог юм байна. Та хоёр уу? Гэхдээ одоо бид хоёр байхгүй, та хоёр байх аа. За, мессеж ирсэн. За, эргээд ороод ир эмгээ ингэж байна вэ. Чадахгүй гэж биччих. Арай л өөр утгатай юм бичсэн байна даа. Тэр чигтээ зайлаарай чуганц минь гинүү. Үгүй яасан алив зогс. Гайгүй чи би орж байгаад учрыг нь олоочих юм. Өдөө орох яг юм ээ. 2000 гарсан байх шүү. Яг настай хүн мянган өгчихдөө. Үгүй! Үгүй! Үгүй ямар хөөрхөн юм би чи тожигдлгүйгээд алга болчлаа. Одоо манийга мөржиж байгаа юм байх та. Өө эмгэд хүртэл мөрөөлчих юм байна дөө. Битгий дагаад бай чи намайг. Хэн чамайг дагасан? Хүүшээ чи дагаад байна. Дагаагүй байна. Би угаасаа ийшээ явж байна. Тэгвэл өөр тийшээ яв. Юу гэж байгаа чи? Хөөе такси. Хөөе наа чи миний такси. Хөөе. Чиний такси гэж юу байдгийг чи хүн болгоны такси заа юу? Би түрүүлж гараа өргөсөн. А тэгвэл би хөлөө өргөсөн за. За та хоёр хэрэлчээ би хоолоо идчихье заа юу. Дуусчаараа хэлчихээрэй. Чи одоо юу вэ? Нэг мөн хичнээн жилийн өмнө төгссөн 10 жилийнхнийхаа уулзалтан дээр очичоол тэр од баяртайгаа марзагнаа л юу вэ чи? Үгүй би нэг хэдэн жилийн дараа ангийнхан даргатай бүжиглж болохгүй юу? Ваа, ангийн дарга гэчжээ. Нэг мөн яаж гээ арга шиг 39 хар өвгөн л байлээ. Нэрээ. Тэгээл тэр од баяртайгаа бүжгийн талбай дээр очичоол. Ваа! Ха! гэж тас тас инээгээл юу вэ чи? Үгүй энэ ямар худалч юм бэ? Би хэзээ нээрээ ваа ха ха гэсэн. Тэгээ яасан? Би шал өөр инээсэн. Яаж инээсэн? Би гэсэн. Яасан гинэ? Яасан гинэ? Оо больч. Үгүй. Наадах чи харин юу инээдэггүй юу? Үгүй тий. Энд чи манай ангийн дарга дуртай байхгүй юу? Оо чи ингээд тэр муудаа таалагдахыг боддог үстэй чи. За тайвшир хөгшөөн маа. Оо баярлалаа хөгшөөн. Чи их сонин хүн юм аа. Хүнийг зөв зүгээр огт хардаад ах юм. Чи зүгээр байсан юм уу? Үгүй би чамайг зүгээр очиж хардаад байвал яаж юм? Чи намайг хэнтэйгээ харддаг. Үгүй чи тэгвэл наад таксиныхаа хүүхэнтэй яагаад байгаа? За ярьшгөө. Би одоо энийг ирийн минь мэдгэчихгүй хачин юмтай яадгийн. Хөөе, заваа минь ээ. Чи сая амаараа идсэн сэрэгээр нь амаараа идээд байгаа юм биш үү? Тэгээ яах юм? Хамраараа идсэн сэрэгээр нь идэх юм уу? Битгий нэг хачин юм яриад чи. Хөөш. Наад хэрүүл дундаа намайг битгий гавчуулаарай мэдэв үү? Хэрэлдмөөрөө хэрэлдээрэй. Вэ хөгшөөн. Энэ нэг имий чинь хараа өвчт гочоо гэдэг штэ. Харын өвчтөй. Чи намайг сайхан гочоо байхад нь аваа суусан шүү мэдөө за. Чи ер нь надад салаач. Сална. Сал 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 сал. Салаад наад таксиныхаа хүүхэнтэй суухгүй юу? Тэгээд хамтдаа таксигаа бариад хойноос суусан хүнтэй хардаад тэгээд наа тойвонгоо хувааж идэ явж. Ой авгаа минь. Нэгдүгээр тэний хачин юм дээр чи би таад суухгүй мэдэв үү? Хоёрдугаар энэ чи цуйван биш памдиасаа урга. Үй! Үшээ та хоёр ч гэсэн яг тохирох юм биш үү? Үгүй чи энэ өвчт гочоог бүр ав заа би чамд өгчээ. Ваа та хоёр ямар нэг бараа солилцож байгаа юу? Би ямар бараа юу? Чи бүр ав би чамд өгье гэж яах шиг. Ер нь би чамаас сална. Салаа сал сал өвчт гочоогоор яадгийг. Чи энэ муу такситайгаа яваа заа юу? Хүүшээ. Яаж байна? Нэг өвчтөй. Ямар зөв амьтан бэ чи үүш? Яна. Яна. Энийг төл. Хүүшээ. Яхаараа би төлдөг. Сая нөхөр чи өшлөө үстэй. Хүүшээ танаа нөхөр штэ. Үгүй тэнэгтэрээ. Би чамд өгсөн штэ. Үгүй би аваагүй хөөе. Тэгвэл би салсан. Үгүй ямар тэнэг авгаа бэ чи ой. Үгүй. Үгүй яна юу гаргаж байгаа юм бэ чи ямар соёлгүй юм бэ чи ой. Чи өөрөө маа. Маа. Энийг авгаа бэ ямар соёлгүй юм. Йоо хамаг нэр хөдөлгөө ажиллаа. Сайн байна уу? Явах уу? Явна. Энэ явдаггүй. Яваад ирсэн. Одоо явна байгаа. Явна. Аа за. За эгч явна. Та яасан тэтгэвртэй гарсан өнөө? Аа? Гараад удаагүй байна. Энэ машин чи тэтгэвртэй гарч байгаа үстэй. Арай болоогүй байна. За эгч явъя. Чигээр яв. Хаашаа явах юм? Хаашаа ч хамаагүй яв. Наа зам чинь салуу сална үз. Машин чинь салчихгүй үстэй арай. За ёв. Байна уу? Байна би байна. За салъя хоёулаа заа юу. Больё хоёулаа заа юу одоо. Больё гүйцээ хоёулаа заа юу. Өчнөөн жил одоо ингээд хэрэлдээл, эргэж эвлэрээл одоо энэ амьдрал жүжиггүй одоо больё хоёулаа за юу. Салъя дуусаа. За харин би тэгж бодож байна. Чи за тэ амар аа салъя тусдаа амьдрээ. Хэн. Энэ танд ямар хамаатай юм бэ? Байна уу? Вэ энэ хажуунаас нэг тэтгэврийн балаа аваад баларч байна гэж. Байна. За. За чи болио чи арай намайг чи хардах за чи царайг нь харуул чачин дөө чи хөөш. За чи цонхоор хар, би хөдлөөгүй нэг такси байгаа, чи цонхоор хараатах. Зүгээр цонхоор зухаагаад хар. Хараатах л та. За. За одоо нөгөө хүн харж байна уу? Вэ наад чинь нохой биш хүн. Чи байна уу? За чи байна уу? За. Өө за. За их чи явъя. Хамаагүй яв чигээрээ яв. Хааш явах юм? Хаашаа ч хамаагүй чигээрээ л яв. Байна уу? Гэхдээ би чамд хэлсэн шүү дээ. За уучлаарай. Би яг хөдлөх чи миний их сургууль төгссөн таньдаг бүсгүй таарчлаа. За юу. Одоо миний эрх чөлөөт амьдрал эхэллээ. За юу. Аль өгч. Нэг залуухан бүсгүй шиг дуурайд. Чадахгүй. Ганц гүйцтэй ганц дуугарч та. Хараа чи намайг хааш нь авч явах гээд байгаа юм бэ? Байна уу? За ийм л байна. Аа. За юу гэж? Оо за би эхэлсэн болж байгаа юм уу те? За тоглосон юм да нөгөө тэтгэврийн балаа авгаа аргагүй сая. Үгүй чи байна уу? Байна уу? Оо за. Байна уу? Оо энэ хараа. За би цонхон дор би хөдлөөгүй шиг гэж за юу. Цонхон дор нь очиж би салнаа гэж хашгирна би цонхон дор нь за юу. Ой чи хүлээлгэж мөнгийг өгөөч чи. Энэ юм чи баахан хүн доромж явж гин. Өөрөө холилдоо цагаат юм шиг. Сайн байна уу хаа? Яна. Их ч юм уу? Их ч биш дээ. За ихчээ хуримын ордлоо гялцараа дүр хуримээс авчрах гээд байна. Хуримаа гэж байгаа юм уу? Аа. Үу ямар гоё юм бэ? Миний машинд анх удаа хуримаа гэж байгаа залуу сууж штэ нээрээ. Ямар гоё юм бэ? Үу за их чинь нэг за юу? 30 минут пүүс 30 секундын дотор би хуримын ордны гадаа чумаах шиг очив за юу? Тэгээд би ордны гадаа очиж чи ордны шатаар ингэж өгч байгаа. Аваач, их. За уучлаарай. Ямар гоё юм бэ? За зам жоохон хэмжээ байна да миний дөө. Наад машинаа гуйж 3 дугаар нь орчих. Орчих яхаа. Ой найзаа орчих ой ой. Ой манайх ингэж юм үзэг биш байдгийг. Би яах вэ ганц машин оруулахад яавал гэж чи ой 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 яана чи ямар соёлгүй юм бэ? Юу гаргаж байгаа юм бэ чи ой? Чи өөрөө маа. Хой! Уучлаарай. Яа чи тэнэг юмнууд яг адилхан харьцаж байвал таарна. Наад машинаа гуйч 3 дугаар нь орчих. Үгүй айж та өөрөө. Ой орчих ой. Үй. Үгүй баярлалаа хүү. Үгүй ямар сонин юм бэ? Үүх бас ийм хүнтэй бас таарлах юм бэ чи. Чи үнэхээр ухаантай залуу байна заа юу. Баярлалаа үш. Нэр манай Монголын залуучууд бүгдээрээ ийм байвал нэр. Аа явъя хөөе. За. Овоо хамгаалах юм аа тагаас. Үу за за. За. Хэд гарсан хичээ? 3 хагас гарчээ миний дөө. А мөнгө сайхан тааруулаад өгчөөрэй. Миний дөө задгай мөнгө байв сайн байна. Би нөгөө ёслолын хувцас өмсөөд түрүүчээ гарчиж. Битгий навшраарай. За юу гэж гэж. Та энэ цаг араас орж ирээ авчих заяа. Манай эхнэрээс авчих. Би одоо хуримнаас хосрох гээд байна. Араас орж ирээ авчих гэж. Чи юу яриад байгаа юм бэ хой? Хүүшээ би хуримын ордны дотор одоо ийм тэрэг хувцастаа яаж орох юм бэ? Хөөе залуу! Та яасан бэ? Араас чинь одоо өчнөө олон холууд дэс дараалалаа хүлээж байгаа. Ер нь одооны залуучууд цаг барина гэж ерөөсөө байхгүй. Эгчээ уучлаарай одоо хүрээд ирнэ. Хараа. Чи хэдэн цагт ирж байгаа? Чи намайг яаж доромжилж байгаа дуусаа бүх юм салъя. Гүйцээ. Ингээд боллоо. Би ингээд single болчлаа яасан? Юу гэж байгаа юм бэ хараа? Энэ одоо юун сонин нуу богод ингэж чон шиг царайтай эгч вэ? Үгүй би чон биш ээ, таксины жолооч. Үгүй минь дүү чи аягүй буруугаар ойлгоод байна өөш чи. Зам аягүй их түгжрэлтэй. Тэгээ бид тэр аягүй яарч ирсэн байхгүй юу? Энэ залуу чамд аягүй хайртай юм билээ. Хайртай юм уу? Хайртай. За хурал хурал хурал. За, холуудаа анхаарлаа хандуулаарай. Би өөрөө янз нь яах гэдэг юм бэ? Юу вэ чи одоо нөх хоцорч ирч юм уу? Худлаад ойлгож ойлгоноо тэнэгтдэг шүү дээ. Боли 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 салъя ишг. Бай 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 за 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 бай бай бай. Үгүй. Үгүй яаж ч энэ палаш нь ямар хурдан салдаг юм бэ? Үгүй чи эр хүн байж тээ. Нэг уучлалт гуйгаач. Тийм шүү дээ. Уучлаарай хайраа гэл араас тэврээл авбал би бас тэнүүхэн биш ойлгоно шүү. За уучлаарай хайраа. За урд нь урд. За, Энэ чинь супер болоо байна даа харин. Бэргэнүүд хаана вэ? Бэргэгчээ гараад ирлээ. Манай бэргэгч ирсэн. Та охины талын энэ хажууд зогсоод хүүгийн талын бэргэн цаа талд нь зогсоо. Манай бэргэн арай эерэг байх шиг байна чи жоохон хүлээчих заяа. Бэргэгч ирээгүй юм уу? Бали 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 бали. Ямар ядаргаатай юм бэ? Яна. Лээ? За та миний бэргийн эгч Үгүй болчих. би яаж үш. За хайраа бэргийн эгчид байж штэ. Хаана байгаа? Энэ ирсэн биш штэ. Та юу? Харин нэг сонин хувцастай биргэн л. За яг би өмсөх юм уу тайлах юм уу? Өмс, өмс. За. Хурдал хурдал хурдал. За. Хосуудаа анхаарлаа наашаа хандуулахыг хүсэж байна. За байж байгаарай бэлэг өмсөд оо. Би та нарт ёстой байдаг гэдэг. Уучлаарай, уучлаарай. За болчихсон доо. Ийнхүү хосууд маань эхнэр нөхөр болсныг батлаж байна. Монгол улсад маань нэгэн шинэ үр гэр бүл нэгээр нэмэгдлээ. Хоёр хосдоо эрүүл энх, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. Аз жаргал хүсье. Баярлалаа эгчээ. За. Баярлалаа. Яа хайраа. Ингээд хоёулаа төрдөө данстай албан ёсны гэр бүлүүд боллоо шүү дээ. Харин тий. Ямар гоё юм бэ? Миний хайраа чи сая ингээд хаяа хаяа гараад идэг болчихоод байгаа байхгүй юу? Нэг муухай сая гаргасан нэг муухай зан биш үү те? Тэр зангаа хаячих. За зас миний хайр за. Муухай шүү дээ тэр зам. Би ямар муухай зан гаргасан юм? За муухай зан байхгүй байхгүй. За муухай зан байхгүй байхгүй хайраа. Миний хайр муухай зангүй шүү дээ. Аягүй гоё зантай шүү дээ миний хайр. Миний хайрт муухай зан байхгүй. Аа. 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 Юм нь хөдөлгөөрэй, юм нь хөдөлгөөрэй. Аа. Юм нь амархан хөдөлчихдөг юм байл шүү. Аа. Аа. Ямар гоё малтай харьцаж байгаа яасан хэцүү юм бэ? Ивэр, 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 ивэр. За гайгүй тогтчихоо тогтчихоо. Аа. Аа. Аба. Я я я. Ширүүн шүтээ бас. Тогтоогоод аваарай, тогтоогоод аваарай. Гайгүй, Чи үнэхээр гоё харагдаж байна. Баярлалаа. Йоо, ёо, ёо. Үш эгч нэг юм мартчих нэр. Ингээд хоёр дүүгийнхаа хуримыг мялаагаад эгч чинь өнөөдрийнхөө орлогоноос 20 мянган төгрөг. Оо баярлалаа. Таксиныхаа 3 хагасыг хасаад 16 500. За. Надад тусал юм шүү дээ эгчээ. Ямар гоё юм бэ? Эгч чинь их сэтгэл хөдлөж байна. Нэг үг хэлчихв. Тэг тэг. Эгч чинь үнэхээр их сэтгэл хөдлөж байна. Бас нэг зүйл дээр их эмзэгэллээ. Өнөөдөр миний таксинд суусан маш их олон хүмүүс саллаа. Та нар тэр тусмаа залуучууд салан салан л гэх юм. Салах амархан тэрэн шиг амархан юм байхгүй. Харин амьдралыг босгоно гэдэг л хэцүү. Та нар салчхаад хүйтэн хөнжилд нойтон дэрэн дээр ганцаардаж хэвтэх ямар аймшигтай гэж бодно. Би болж игэл энэ салалт гэдэг үгийг үгсийн сангаас аваад хаячих юмсан гэж боддог юм. Гэхдээ өнөөдөр ийм муухай юм ярьж яах юм бэ? Салалт гэдэг үгийг мартъя. Мартъя та. Гоё юм яриад өгөх үү. Ингээд би хоёр дүүгээ гар гараасаа чанга атгаасай гэж хүсэж байна. За. Хоёрыгоо урагш нь хүндэтгэлтэйгээр өрье. Аз жаргал хүсье. Ямар гоё юм бэ? Ингээд хоёр дүүгийн минь хуримд хүрэлцэн ирсэн та бүгдийг залуучууд тэр дундаа дурлалт хосуудыг би гар гараасаа чанга атгаасай гэж хүсэж байна. Хосуудаа гараасаа атгаараа хамт атгая. Ямар гоё харагдаж байна. Ингээд бүгдээрээ хайрын тангараг өргөцгөөе. Бүгдээрээ аз жаргалтай, сайхан амьдрахын тулд бие биендээ урам өгч, бие биенийгээ уучилж, бие биендээ итгэж, бие биенийгээ хайрлаж, насан туршдаа үүрд хамт амьдрахаа тангараглаж байна. Тангараглаж байна! Одоо ингээд гэрэл харанхуйлахаар дурлалт хосуудыг бие биендээ үнсэлт бэлэглээсэй гэж би хүсэж байна. Гэрэл харанхуйллаа.